Сайн мэцхан үзэгчтэй чухлыг шударгаар шуурх хорин нүрээтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Манай аймагт бом хүчний тохиолдол 10 дугаар сарын 1-ний өдрөөс бүртгэгдсэн. Үүнтэй холбоотойгоор мэргэжлийн байгууллагуудаас тодруулах мэдээллийг иргэдэд анхааруулга үүднээс хүргэж байна. Тус иргэний хувьд бүсийн ажиллагаа эмчилгээний төвд хэвтэн эмчилүүлж байгаа одоогийн байдлаар биеийн байдал хэвэн байгаа гэсэн мэдээллийг өгсөн юм а. Цаг мэдээллийн хөтөлбөр үзэгчтэй бүхэнд тодруулах ярилцлагаар өргөжлөө. Энэ 18 маань 2 сарын 6-нд засгийн араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломжгүй. Хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр та бүхэндээ тодруулах мэдээлэл хүргэж байна. За энэ удаагийн дугаар та бүхэнд Эрдэнэт хотод маань бас бом хүчний тохиолдлоос бүртгэгдсэн байгаа. Тэгээ мэргэжлийн байгууллагын хүмүүсээс тодруулах гэж байна. За өнөөдрөөс энэ удаагийн тодруулах мэдээлэлд манаас нийгмийн эрүүл мэндийн газрын дарга болормоо оролцож байна. За мөн онцгой байдлын газрын гамшигаас хамгаалах хяналттай улсын байцаагч Эрдэнэ 2, за од сүрэн мал эмнэлгийн газрын дарга, за мэргэжлийн газрын эрүүл ахуй халдварт хамгааллын хяналттай улсын байцаагч Будсүрэн гэсэн бүрэлдэхүүнүүдээс өнөөдрийн тодруулах мэдээлэл энэ болонд маань оролцож байна. За нийгмийн эрүүл мэндийн төвийн хувьд бас бом өвчин буюу зоонууц өвчний талаараас ямар өвчин байдгийг бол энэ өвчнөөс хүн урьдчилан сэргийлэхийн тулд ямар арга хэмжээ авах ёстой байдгийг бол иргэдэд мэдээлэл өгвөл. За зоонууцын өвчлөл бол ерөнхийдөө мал амьтнаас хүнд халдварладаг өвчнийг бол зоонууцын өвчин гэж тодорхойлдог байгаа. За үүн дотор бол ялангуяа малаас хүнд халдварладаг өвчний тохиолдлууд Орхон аймгийн хэмжээнд бол ерөнхийдөө шүлхий, за галзуу, бом зэрэг өвчнүүд бол бүртгэгдчихэд. За энэ удаагийн тохиолдолд бол бом өвчний тохиолдол бол манай аймагт бүртгэгдсэн. Энэ маань болохоор Булган аймгийн Бугт суманд гарсан өвдсөн хүн маань Орхон аймгийн бүсийн ажиллагаа эмчилгээний төвдөр хурж ирж одоогийн байдлаар эмчилүүлж байгаа. За биеийн байдал бол одоогийн байдлаар бол ерөнхийдөө хэвийн ер нь хөндөвтөр хурж ирээд одоо сайжирч байгаа гэсэн. За тэгэхээр манай аймаг маань өөрөө бол одоо малын гоц халдварт өвчний голомтод бүс биш хэдий ч за манай аймгийг тойрсон одоо Булган, Сэлэнг аймгийн нутгуудад маань бол бомын зоонууцын халдварт өвчний голомт бүсүүд байдаг учраас за манай аймгийн иргэд маань энэ өвчлөлд одоо өртөх нэрвэгдэх тийм асуудлууд бол гарч идэг. За бом өвчний тохиолдолд өмнө нь бол 2005 он 7 онод бол Орхон аймагт бол бүртгэгдчихсэн. За энэ тохиолдол маань болохоор за тухайн иргэн маань бол одоо өгсөн одоо ямар шалтгаангүйгээр өгсөн малыг арсыг өвчж явах явцдаа өөрийгөө одоо хутга мисээр шархтуулснаас болж одоо өөртөө бомын нэнгийн халдварыг бол авсан байна. За тэгэхээр иргэдэд одоо анхааруулж хэлэхэд бол за ерөнхийдөө малын халдварт өвчин маань бол малаас хүнд халдварладаг, хүнээс хүнд бол халдварлагдаггүй. За бомын төрөл бол одоо арсны хэлбэр, ходоод гидсний хэлбэр, за менингийн хэлбэр бол амьсгалын хэлбэр гэж байж идэг. За тийм учраас гэнт өндөр халуурах, толгой эргэх, бөөлжих, за арсан дээр одоо ямар нэгэн байдлаар том гүдрүүд тууралт гарах зэрэг шинж тэмдгүүд илэрсэн тохиолдолд бол маш яаралтай эрүүл мэндийн байгууллагад хандах хэрэгтэй юм байна гэдгийг иргэдэд зөвлөх хэрэгтэй. Бом өвчин бас идэх тохиолдол нь хэрэг гэдэг юм бол бас бүрэн идэгдэг юм болов. За яг бомын шуурхай арга хэмжээ аваад эрүүл мэндийн байгууллагад яаралтай хандсан тохиолдолд бол бом өвчин маань бүрэн идэгэрнэ. За тухайн төрлөөсөө бас шалтгаалж бол хүнд хэлбэр бол тохиолддог. Ялангуяа одоо ходоод гидсний хэлбэр болон менингийн хэлбэрүүд бол нэлээд хүнд идэг. Тэгтээ бол эдгээрийг бол цаг алдалгүй эрүүл мэндийн байгууллагад хандсан тохиолдолд бол бүрэн идэх боломжтой. Мэргэжлийн элдийн газраас бас энэ урьдчилан сэргийлэх талаарнаас ямар арга хэмжээг авд юм бол иргэдээс урьдчилан сэргийлэхийн тулд бас иргэд өөртөөс ямар арга хэмжээг авах ёстой гэдэг юм бол. За одоо энэ үс нөхцөл байдалтай холбогдуулаад авч үзэхэд одоо тухайн иргэд маань гэнт өгсөн малыг шилхаангүй өгсөн малыг өөрсдөө өвчөж одоо хэрэгцээлсний улмаас одоо нэрсэлд өртсөн байдаг тэгэхээр зэрэг одоо тухайн малчин мал бүхэн иргэдийн мал нь одоо өгөх юм бол шилхаан доторхойг өгөх юм бол мэргэжлийн байгууллагад нэгдүгээрт яралтай хандах нэ. За иргэд болохоор зэрэг махан бүтээгдэхүүнтэй сүүсүн бүтээгдэхүүнийг худалдаж авахдаа одоо гарал үүслийн бичгтээ шинжилгээний бичгтээ энэ бүтээгдэхүүнийг худалдаж авах нь за мөн махан бүтээгдэхүүнийг маш сайтар боловсруулж хоол хүнсэндээ хэрэглэх шаардлагатай байх нэ. Одоо эдгээр зүйлүүдийг бид нар одоо хийж хэвшүүлэх юм бол одоо бас өвчлөлөөс тодорхой хэмжээгээр
одоо урьдчилан сэргийлэх боломжтой юм аа. Онцгой байдлын хувьд бас манай Орхон аймагт бас гамшигын тохиолдол, бүрдэгдсэн тохиолдол таны байгууллагын зүгээс бас ямар арга хэмжээ авч ажилладаг вэ? За орон нутгийн хэмжээнд үүссэн цагийн байдалтай холбогдуулаад аймгийн засаг даргын шийдвэрээр одоо мэрэгжлийн байгууллагуудын уялдаа холбоог нэгтгэн ажиллаж байна. За мөн хөрс зэрэгэлдээ аймагуудаа одоо хамтран ажиллах чиглэлээр гаргасан төлөвлөгөөний дагуу одоо гамшигчлаас урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх. За үүссэн цагийн байдалтай холбогдуулаад одоо шаардлагатай арга хэмжээг мэрэгжлийн байгууллагуудтай хамтран уялдаа холбоог зохицуулж нэгтгэж байна. За үүнд одоо сая үүссэн цагийн байдалтай холбогдуулаад баам учраас урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх. За мөн баян өндөр сумын засаг даргын захирамжийн дагуу одоо орон нутгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа мал махан бүтээгдэхүүн, сүү цагаан эдээ үйлдвэрлэдэг, борлуулдаг аж ахуйн нэгж байгууллагуудаар одоо мэрэгжлийн хяналт шалгалтыг зохион байгуулж явуулж байна. За энэхүү ажлын үр дүнг одоо мэрэгжлийн байгууллагуудтайгаа хамтраад одоо хэрэгжүүлснээр одоо орон нутгийн хэмжээнд үүсч болох гамшиг ослоос урьдчилан сэргийлэх цаашд одоо гарах арга хэмжээг одоо яаралтай даруй сасан зохицох арга хэмжээг одоо уялдаа холбоотой ажиллаж байна да. Энэ өвчнийг бас гарсантай холбоотойгоор бас ямар ажлуудыг зохион байгуулж ажиллаж байна. За мал эмнэлгийн зүгээс бас энэ өвчний талаараас иргэдтэй мэдээлэл өгвөл тухайн одоо нөгөө халдварласан малыг бас шууд устгах арга хэмжээ авдаг байх л та тий. Тэгэхээр бас энэ дээр яаж ажиллаж байна. Бом өвчний хувьд бол энэ бом өвчний мань гарал үүслэл Булган аймгийн Бугад сумын Хүрэн шанд гэдэг газарт малчны одоо хотонд бол өгсөн малын сэг зэм одоо бүтээгдэхүүнээс бол энэ өвчний үүсгэгч илэрсэн байгаа. Тэгэхээр Булган аймгийн Бугад суманд бол энэ Булган аймгийн мал эмнэлгийн газар, Булган аймгийн засаг даргын захирамжийн дагуу хариуц цээрийн арга хэмжээг бол авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. За мал амтны эрүүл мэндийн тухай хууль шинээр батлагдсантай холбоотойгоор тухайн одоо орон нутагт мал амтны өвчин гарсан тохиолдолд бол тухайн аймгийнх нь одоо мал эмнэлгийн газрын даргын шийдвэрээр тухайн өвчин гарсан тухай мэдээллийг олон нийтэд мэдээлэх, түүнд одоо урьдчилан сэргийлэх тэмцэг арга хэмжээг шуурхай зохион байгуулах үүрэг чиглэл нь бол хувьчлагдсан байгаа. За манай аймаг бол нэгэнт одоо тухайн орон нутгаас мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн Эрдэнэ хотын маань зах зээлд маш олон тоогоор хүнсний хэрэгцээг хангах чиглэлээр нийлүүлэгдэж байгаа. За энэ зэрэгэлдээ зөвхөн Бугад гэхгүй зэрэгэлдээ аймаг сумдаас ирж байгаа бүх одоо хөдөөж ахуйн гаралтай бүтээгдэхүүнд бол бид нар энэ одоо мал амтны гарал үүслийн гэрчилгээ эрүүл мэндийн баталгаажуулалтыг бол тогтмол үзэж хянах энэ ажил бол аймгийн түвшинд одоо энэ 2019 онд батлагдсан үйл ажиллагааны төлөвлөгөөний дагуу мэрэгжлийн багууд маань бол хамтарч ажилладаг. За энэ багийн үйл ажиллагааг бол Баян өндөр сумын одоо засаг даргын захирамжийн дагуу бол өндөржүүлсэн бэлэн байдалд шилжүүлэх, урьдчилан сэргийлэх арга хэмжээг бол эрчимжүүлэх тухай юм шийдвэрүүд гарсан. Энэний хүрээнд бол одоо бид нар аймгийн түвшинд мэрэгжлийн багууд маань ажлын үргийн хуваарийнхаа чиглэлийн дагуу хяналт шалгалтын ажил эрчимдсэн. Малчид маань бас өөрсдөө одоо малын энэ өвчлөлөөс үүсэхгүй тулд одоо жишээ нь вакцинаас өөр ямар арга хэмжээ малчид маань авах хэрэгтэй байдаг юм бол. За энэ маш чухал асуулт байна. Ер нь одоо малчид иргэд бидэнд бол ерөөсөө нэгдүгээрт өөрсдийн эрүүл мэндийн асуудал тийм ээ, хоёрдугаарт бидний хийж байгаа бүтээгдэхүүн бол нийгмийн эрүүл мэндийн асуудлыг хангах чиглэлд үнэтэй өвнөмөр оруулж байгаа зүйл. Тэгэхээр нэгдүгээрт энэ мал одоо олноор өвчлөх хорогдох нөхцөлд бол шуурхай мэрэгжлийн байгууллагад хандах хэрэгтэй. Хоёрдугаарт одоо хуулиндаа энэ жил одоо шинээр батлагдсан хууль мөрдөж байгаа хуулинд бол малчин өөрийнхөө харьяаны нутаг дэвсгэрт худаг усцыг өвлжээ хаваржааны орчмын одоо сэг зэмийг устгах халдвар гүйжүүлэх ажлыг бол мэрэгжлийн байгуулалтаа хамтран зохион байгуулах үүрэгтэй. За 3 дугаарт энэ одоо мал амтны шилжилт хөдөлгөөнийг одоо өвчтөй бүс нутаг голомттой цэгээс ямар нэгэн мэрэгжлийн байгууллагын хяналтгүйгээр дур мэдэн одоо үржлийн малыг тээвэрлэх, өөрсдийн хэрэгцээндээ ашиглах, тэгээд одоо цөм сүрэг өсвөр хийлтүүлэгч бэлдэх зорилгоор ингээд нийлүүлж өөрсдөө татаж авах худалдаалах үйл ажиллагааг бол хийхгүй байх нь хамгийн зөв сонголт болно л гэж зөвлөх. Эрүүл мэндийн зүгээс одоо бом өвчнийг одоо халдвар авсан тохиолдолд хүний биед хэд хоногийн дараа илэрдэг юм бол одоо тухайн хүний биеийн байдал бас ямар байгаа юм бол ямар эмчилгээг бас хийдэг вэ? За
Бом өвчин маань бол өөрөө ерөнхийдөө нууц хугацаа нь 2-3 хоног байдаг. Гэхдээ тухайн хүний одоо өөрийнх нь одоо биеийн онцлогоос шалтгаалаад нууц хугацаа бол үүнээс илүү хоногор үргэлжлэх бол боломжтой байгаа. За одоогийн байдлаар бол яг эрүүл мэндийн сайдын тушаалын зааврын дагуу бол бүсийн ажиллагаа эмчилгээний төв дээр тусгаарлалтанд авч одоо тухайн иргэнд бол эмчилгээ үйлчилгээг бол хийж байгаа. За одоогийн байдлаар бол энэ өвчний эдгэрэлт маань бол нэлээд жоох удаан явцтай байдаг. Сайжирж байгаа. Тэгээд эмчилгээ үйлчилгээг бол цаг алдалгүй бид нар хийцээр байгаа. Одоо эдгэснийхэн дараа хүний биед ахаа эдэн жилийн дараа ч гэдэг юм уу ботоос сэдрэх тохиолдол байдаг болоо өвчлөл асуудал бол байхгүй. Бүрэн эдгэрсэн тохиолдол байхгүй. Яг хоо одоогийн нөхцөл байдал үс нөхцөл байдал төр тулгуурлаад бас иргэдэд зөвлөмжлөхүүд бол одоо малын бүтээгдэхүүн түүхий дэсгүү мах зэрэг бүтээгдэхүүнүүдийг бол маш сайн боловсруулж хэрэглэх. За ялангуяа махан бүтээгдэхүүнтэй түүхий бүтээгдэхүүнтэй харилцаж байгаа тохиолдолд бол хэрвээ өөрийн чинь гар дээр ил шарах сорив байдаг бол за махан бүтээгдэхүүнтэй харьцахтаа хүнсний биелээ заавал хэрэглэе. За мах болон түүхий бүтээгдэхүүн болон болсон бүтээгдэхүүний одоо хутга болон одоо гаманц зэргийг бол тусгаарлаж за түүхий бүтээгдэхүүн хэрэглэсэн хутга гаманцаа дараа нь хэрэгснийхаа дараа маш сайн хариуцгаж халдраг үтгэж халуун ус болон одоо аяг тавг угаач бодисуудаар маш сайн угааж цэвэрлсэний дараа дараагийн хэрэгцээндээ ашиглаж байгаарай гэж зөвлөв. Бом өвчин туссан тохиолдол хамгийн түрүүнд илэрдэг шинж тэмдэг үү хүний биед? Тухайн одоо яг ямар шинж тэмдгээр илэрснээс бол шалтгаална да. Одоо саяны тохиолдол бол арьсаар дамжиж халдварлсан тий. Тэгээд арьсаар болохоор тухайн иргэний маань одоо яг хутга мис хүрээд одоо итгэсэн газрынх нь хажууханд бол одоо яг бомын одоо хар тав бол одоо үүсэж эхэлсэн байгаа. Зөвүүнээс улбаатаагаар бол одоо хавгнаж эхэлсэн, биеийн халуурч эхэлсэн, өрөвсөл явагдаж эхэлсэн байгаа. За ходоод гидсний хэлбэр дээр бол одоо өндөр халуурах, гинт дотор муухаарах, толгой эргэх, бүүлжих, гүйлгэх, суулгах зэрэг нөгөө гинтийн шинж тэмдгүүд бол илэрнэ. За менингийн хэлбэр бол мэдээж одоо юуны амьсгалын зам менингийн хэлбэрүүд дээр бол халуурах, амьсгаадах, за юу яах таталт өөх зэрэг хэлбэрүүдээр бол бас илэрч байна. Орхон аймгийн маань зах зээл бол өөрөө өргөн удам том зах зээл. Тэгээд энд орсон суугаа 100 мянган хүний маань хүнсний хэрэгцээг хангана гэдэг бол бүх одоо хүнснийхээ хэрэгцээг өдөөжин гаралтай бүтээгдэхүүн дээр бол бид зэрэгэлдээ 6-7 аймгийн нутаг дэвсгэрээс ингээд бэлдэж байна л да. Тэгээд энд одоо иргэдтэй одоо анхааруулж зөвлөж хэлэхэд бол ер нь бол одоо хот орчмын энэ одоо ялангуяа төв нийслэл дархан эрдэнэ хотуудын хүрээнд бол бид нэгдүгээрт нөгөө үйлдвэрийн аргаар бэлтгэсэн хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэх өргөө хэрэглэндэ махыг бол ялангуяа тийм ээ сүүг бол үйлдвэрийн аргаар бэлтгэсэн бүтээгдэхүүн хэрэглэх. Хоёрдугаарт энэ одоо бол сошиал ертөнц их өөрлөсөн байна. Facebook хаягаар ингээд зар тавьдаг. Тэгээд бүтээгдэхүүнээ худалдаалдаг. Тэгээ энэ зараар хүмүүс нөгөө хямд үнэтэй гэхээр очоод мах авчдаг, сүү авчдаг тийм ээ. Цагаан эдэгээ худалдаалцдаг. Гэтэл бидний энэ бэлтгэсэн байгаа бүтээгдэхүүн маань өөрөө хаанаас ямар хүн одоо тухайн хүн хийж байгаа хүн маань эрүүл хүн юм уу? Орчин нь ямар юм тийм ээ. Тэгээ ийм одоо тодорхойгүй хүнсний бүтээгдэхүүнийг аль болох хэрэглэхгүй байхыг л иргэдтэй зөвлөмөр. За баярлалаа мэдээлэл өгсөнд та бүхний ажилд нь амжилт хүсье. Та бүхэндээс тодорхойлох мэдээллийг бас хүргэлээ өгшлүүлэн мэдээлэл хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээн авна. Цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлээ. Энэ 18 2 сарын 6-нд засгийн араас хүлцэн тохиолдолд ус зөвлөх боломжтой. Хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Баяндар сумсдаг даргын санаачлагаар бүрэн бүс дуудлын ингэрд 30 мянган ширхэг модыг тариалахаар нэг иргэн нэг мод аяныг эхлүүлээд байна. Одоогоор 4500 гаруй модыг суулгаад байгаа юм. Мод тарих хүсэлтэй иргэд аж ахуй нэгж та бүхнийг идэвхтэй оролцохыг уриалж байна. Жил бүрийн 5-10 дугаар сарын 2 дахь 7 хоногийг бүх нийтээр мод тарих үндэсний өдөр болгосон. Ерөнхийлөгчийн зарлиг гарснаас хойш 9 дахь жилдээ золгож байна. Үүний хүрээнд Баяндар сумаа санаачлан нэг иргэн нэг мод аяныг эхлүүлж бүрэн бүстэй уулын ингэрт нийт 30 мянган мод тарихаар төлөвлөж байгаа бөгөөд одоогоор 4500 гаруй модыг суулгаад байгаа юм. Арчилгаанаас хамаарна. Арчилгаа сайн байвал 100% өргөн. Арчилгаа муу байвал бүгдээрээ өхнө. Хоёрдугаарт мод бол нэг 3 жил бүрэн арчилуулна. 3 жил арчил төглөөд энэ цаг хугацаанд нь бордохын бордоод, услахын услаад, манахын манаад ингээд явдаг болвол энэ 3 жилийн дараа бүрэн бүстэй яваад тэр чигээрээ ногоон төгөл байна.
ногоон төгөл байхын гол ач холбогдол нь мэдээж энэ цэвэр агаар, орчин, байгалийн тэнцвэрт байдал, нөгөө талдаа энэ усан хангамж тасралтгүй байхын нөхцөл нь бүрдэх юм аа. Ерөн цаашдаа манай Орхон аймгийн иргэдийн чөлөө цагийг өнгөрүүлдэг бүс бол энэ бүрэн бүсдийн орчин газар болно гэж бид нар бас итгэлтэй байна. Одоо иргэд бас мод тарья гэх юм бол бас хаана хандах бол хаана хандаж бас энд ирж мод тарих боломжтой бол иргэд аж ахуйн гэж байгууллагууд байна. Энэ мод тарих хугацаа бол энэ 7 хоног л байна. Энэ 7 хоногийн хагас үтсээр ингээд мод таригдаад дуусна. Тэгэхээр энэ 7 хоногт одоо мод тарих иргэд бол Баян дөр сумлуу хандаад эсвэл шууд бүрэн бүсдийн овон дээр хүрээд ирвэл энд хариуцсан мэрэгжээлтэн хүмүүс байгаа учраас бид нар газрын заагаад энд нь модных нь өрсөлдөө байгаа худалдаж аваад өөрийнхөө гэр бүлийн модыг тарих жишээтэй. Жишээлбэл одоо яг энэ замын наатлаар аав ээжийнхаа гигэнд усгал зөрүүлж 108 ширхэг мод тарилаа. 108 ширхэг мод нь 5 төрлийн мод байгаа. Сор оптимист клубийнхэн 100 ширхэг саваа бургас гэдэг мод тарилаа. Цааталт нь одоо унаг цэцэрлэг өөрийнхөө төглийг болгож байна. Тэгвэл цааталт нь Эрдэнэгийн төгөл гэж ингэж үүсгэхээр ингээ байгуулгууд. Тэгэхээр нөгөө хамгийн гол би урах найдвар итгэлийг юунд өгöd гэхлээр байгууллага аж ахуйн нэгжүүд 100% ширхэг модтой учраас энийг арчлаж болох юм байна. Хоёрдугаарт айл өрхөр өөрийнхөө нэрмжид гэр бүлийнхээ хүнийхээ тоогоор одоо манай гэр бүл ихэд 4 гэр бүлд ам болтой бол 4 ширхэг мод тариад нэг оройдоо энэгээр салхилагангаа модоо усалчаад яваад аж болох юм байна. Энэгээ арчлалт ордоод аж ургуулж бас болох юм байна л гэдгийг боломж байгаа учраас бид энийг харж зэгцэлж байгаа. Баяндар сумын гэр хорооллын багуудын 62597 иргэдийн ундны усны их үүсрэг хамгаалах, усны их ундрагыг сайжруулах, түүнчлэн байгаль дэлхий их газартай цэвэр зэмсгэр орчныг бүрдүүлэх, агаар хөрсний бохирдлоос сэргийлэх зорилготой юм. Нэг иргэн нэг мод аянд иргэд аж ахуйн нэгж төрийн бус байгууллагууд сургууль цэцэрлэгийн хамт олон идэвхтэй хамрагдаж, өнгөрч амралтын өдрүүдэд хар мод, хайлаас, шинс, улаас, саваа бургас, шар хайс зэрэг 6 төрлийн модыг тарьж байгууллагынхаа нэрмжит төглийг бий болгожээ. Мордоснос агаар цэвэршин хүмүүс эрүүл мэндийн цай. Тийм л бах таа. Нэрвчгүй л. Уул мод ингээ их тариад урагчих юм бол энэ ч их гоё юм болох юм байгаа шээ төгөл болж. Тэгэл одоо энэ бүр эрүүл мэнд амьсгалах агаар сайн болно л гэсэн утгатайлах гэж бодож байна. Хөө ухаа тэгээд хар шорон дээр нь хайргын элстэй хайрах юм уу да тийм хийж. Тэгээд тэргээ хутгаад ингээд усаар зуурах юм байна. Тэгэл тэрүүндээ модоос уулгаал явна л гэж байна. Тэгээ урагч байгаа хаа. Ер нь тиймэрхүүлд тариад ах шиг харагдаад байдаг шүү дээ тий. Юу одоо энэ нөхний гүнзгий хэр их гүнзгий 45-ын гүнтэй 60 см өргөнтэй л уух юм байх шгүй тойргийн 60 юм шгүй. Тэгж л авах гэж зөвлөгөө өгч байна. Тэгээ тэргээр нь л авах. За энийг урд нь бол манайх ер нь аймагаас зохион байгуулж байгаа мод цодыг бид нэр тарьж байсан. Сархиагууланд бас бид манай сургуулийн нэрмжтэн мод бол зөндөө байгаа. Өнөөдрийн тухайд нэг 100 ширхэг мод тарьна гэсэн. Тэгээд модныхаа нөхийг ухаад одоо модоо тариад ер нь мод тарьснаар цаг гаруулан уур амьсгалд хэрэгтэй болов гэж би боддог. Одоо маргааш үйлчлэгээний баярын өдрөө бүх ажилчид нартай баярын мэндийг дэвшүүлье. Манайха Орхон аймгийн 23 дугаар цэцэрлэг. Тэгээд 100 мод тарихаар ирээд эцэг эхчүүдтэй бүгдээрээ ирцэн гэдэг. Тарих гад баяртайгаар тарих гэж их баярлж байна. Сайхан үйл ажил зохион байгуулсан байна. Ийм санаачлал гаргаад байгаль дэлхийдээ мод тарина гэдэг бол нэг талдаа буйны үйл, нөгөө талдаа гоо сайхан юу гэдгийг те хүмүүс харахад ямар ч байсан мод тарсан хүн бол дуртай л байх байх. Манайх өнөөдөр эхэлж байна. Гэхдээ өнөөдөр бүгдийн тарчин 100 мод бүгдээр ингээд тарина. Одоо зөндөө олон хүн ирж байгаа. Бүрэн бүстэй уулын ингэрт 30 мянган ширхэг мод тарих хугацаа нь 10 дугаар сарын 5-наас эхэлсэн бөгөөд 10 дугаар сарын 19-ний өдрийн хүртэл тариалахаар төлөвлөсөн байна. Энэ хугацаанд иргэд аж ахуйн нэгж байгууллагууд өөрсдийн санаачлагаар нэгдэн мод тариалах боломжтой юм. Улаанбаатар хотод шахмал түлшний улмаас иргэд амь насаар хохирсон харамсалтай мэдээлэл байгаа юм. За тус мэдээллийн улмаар шахмал түлшийг хэрхэн зөв хэрэглэж, за эрсдлээс сэргийлэх талаар сэрэмжлүүлэх мэдээллийг чөлөөт микрофоноор тавганд хүргэж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үргэлжилж байна. Энэ удаагийн чөлөөт микрофоноор шахмал түлшний хэрэглээний талаар иргэд ямар санал сэтгэгдэлтэй байгаа талаар мэдээллийг хүргэж байна. Сайжруулсан түлш чинь ерөөсөө бүрэн шатдаг л гэдэгсэн бүрэн шатдаггүй юм л тэр чинь. Тэгээ өглөө үс авахд хот түлш ихрэн бөө бүрэнгээ. Тэгээ элчин муудаа ерөөсөө барахтаа үлээс асдаггүй ерөөс их юм.
өглөөх яриад ирээ шүү дээ. 5-6 өглөөч хүнүүрээ гэр дотроо 3 минутын дотор өглөө гэж шүү дээ. Угаатаад. Тий. Орж ирэх юм бол ер нь хэрэглэх бодол байна уу? Тэр хөтлөсөн дараа зүгээр нүүсэд хэлсэн тэр. Хотод ярьж байгаа тэр зургатаар харж байхад хамгийн муу байл гэдэг юм шүү. За хэдэн хүн ч өглөө угаартлаач юунаас авсан тэрийг л бидэхгүй. Тэгдээр манай хэмжил тийм юм байхгүй. Яах вэ? Тэрний хэрэг байхгүй. Тэгээ тэр чинь тэр нүс чи ирдэг. Энчээрээ тэгээд тэр илч өгөхгүй л тийм одоо орчин тэгээ яах юм? Манай эрдэнтийн юу төлөх юм? Тэр түлшиг оруулж ирээд тэр готын чи яриалах юм билээ шүү. Тэр чинь тийм илчгүй чи угаартдаг юм. Тийм нэг хүүхд мөхт байхгүйгээр янз бүр болчиход байх. Ер нь тэгэл тэр чинь зураг дээр ярьж байсан юм шүү дээ. Баталгаатай ямар нэг юу яатсан тийм ярьж. Тий, улсууч өөрөө буруу хэрэглээс болж тийм болж байгаа. Та зөв хэрэглээ. Мэдээллийн зурагтаар харах юм шүү дээ. Тийм үү. Хүмүүс өөрөө буруугаас болж угаартдаг юм шүү. Тийм л яриад байгаа шүү дээ. Угаарч байгаа гэж тэгэх юм шүү дээ. Тий, тэгсэн. Яг юунаас олж байгааг нь болохоор өөр 100 мухнаас олж байгаа л гэдэг. Яг энэгээр болохоор хүмүүс зарим нэг хүмүүс ганц нэг хурж асууж лээд. Шахмал төрсөн сайн асдаг гэдэг. За ястаа үзээгүй. Тэрний нарийн ширээний ястаа мэдчихгүй сайн ойлгож байхгүй. Тэрийг ойлгосон. Гэхдээ нэг үнгээ тийм төгс бичлэгийн бол дэрийг л байхгүй. Хүмүүсийг шаардаад өөрийгөө шаардаад улсыг шаардаад шал дэрийг л байхгүй. Тэр өөрсдийнх нь буруугаас л болж байгаа шүү дээ. Өөрсдөө ялдан мандгаа хөөлөхгүй тэгэл зөндөл юм болж байгаа шүү дээ. Хэрхэн зөв хэрэглэх талаар мэдээлэл өгөх байна уу? Тэр шууданыхаа арталт бичиж болно шүү дээ. Зааварчилгааг. Тийм хэрэглээл тэл тэд рүү гартчих байна. Манайх дандаа л нүүрс модоор гардаг шүү дээ. Энэ хэрэглэж үзье гэсэн бодол байгаа юу? Гэхдээ харин одоо утаа багсч ихэр хэрэглэж үзье л гэж бодож байна шүү дээ. Хэрэглэдэггүй яах вэ? Одоо тэгээд бас ард түмнийхээ төлөө тэгээд бас утаа мутанаас багсч ихэр чинь бас хэрэгтэй биз? Тэр худлаа байх уу? Нэг тийм мэдээлэл яваад байсан шүү дээ. Тэр дээрээс одоо бас тэр нэг чинь шинжилгээ юугаар оруулж байгаа юм чинь тийм юм байхгүй байлгүй тий. Би бол тэрэнд нэг хийхгүй л шүү дээ. Байхгүй. Хэрэглэж үзсэн үү? Үзэг. Ордсон уу сонссон. Тэр одоо тэр юунаас л болсон доо тий? Төвчлээс л болсон мэт тий. Одоо тэр худалдааны гараад ирэх юм бол ард иргэд маань аваад тий? Хэрэглэх хэрэгтэй гэж бодож байна. Одоо тэг хэрэглэж үзээд л мэдэх байх. Тийг нь мэдхгүй л да яг хэрэглэж үзсний дараа л тэр юм мэдэх байх. Энд чи байдаг юм Эрдэнэт орж ирсэн байх үстэй бас. Гэхдээ үзье гэсэн бодол байлгүй яг тэр угаасаа сайн сайхан юм болж ин хэлээд байгаа юм чинь угаасаа энэ нүүрс нь адилхан ластдаг, адилхан халддаг бол авч л таар шүү дээ. Сонссон харин тэгэхээр чи бас л одоо тийм юм бол энэ түүхэн нүүрс нь ч гэсэн бид нар угаартчилдаг гэж зөв хэрэглэхгүй болохоор угаартсан шүү дээ. Тэгтээ ялгаагүй юм байгаач. Үн үртгийн хувьд арай хям. Хямд тусна үстэй энэ одоо. Тийм үнэн өртгөний талаар юу бол эдийн засгийн бодохоор тэр чин тэр нүүрс авал зөв хэрэглэл угаартахгүй л буруу хэрэглэснээс улс юм байгаач. Түүнээс зөв хэрэглэсэн бол арай хүн угаартахгүй үстэй. За албан ёсоор бол борлуулж байгаа шахмал төрш манай Орхон аймагт албан ёсоор одоо гэрээ байгуулалт ч юм уу те нийлүүлж байгаа юм аж ахуйн байгууллага бол байхгүй. За Орхон аймгийн хэмжээнд бол их хэвд ер нь нийлүүлж байгаа голлох төрш бол түлээний мод мөн нүүрс түүхийн нүүрс ингэж голчилж бол иргэдэд бол нийлүүлэгдэж байгаа. За ер нь бол иргэдэд шахмал түвшний хэрэглээг хангах зорилгоор бас ойролцоо зэрэгэлдээ сумдуудад үйл ажиллагаа явуулж байгаа шахмал түвш үйлдвэрлэж байгаа иргэн аж ахуйн нэгж байгууллагууд болон одоо энэ 5-7 нүүрсний уурхата бас ингэж бас санал хүсэлтийг бол тавьж байсан. Гэвч одоо Улаанбаатарын хэрэгцээг бүрэн хангаж хүчин чадлын хувьд хүрэлцэхгүй байгаа учраас орон нутгаар бол шахмал түвш нийлүүлэх боломжгүй гэсэн хариу өгсөн учраас одоогор манай Орхон аймагт бол нийлүүлэгдээгүй байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мигмар гарагийн дугаартай хамтаас ирэх үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний албанаас ирүүлсэн өнөөдрийн 20 цагаас маргаашийн 20 цаг хүртэлх хоногийн цаг агаар мэдээ хүлээн үзээрэй. Маргаашийн мэдээлэлтэй эргэн уулзъя түрээртэй үзэгчтэй.